Огнус цогтуу Монгол хүн ба соёлын хувьсгал. Тэдгээр ял үнэн шүү. Би чамд тэдгээр ялын тухай сайн тайлбарлаж өгье гээд яриаган эхэллээ. 2. Монголоо мандуулъя. Монгол үндэстний эрх чөлөөний төлөө тэмцэж байсан монгол сэхэтнүүд Японы колони улс болох Манж улсын байдлыг үзээд нэг зүйлийг ойлгосон юм. Японы иргэшэл дуудахгүй дуусах болно гэж мэдсэн Хапанга зэрэг зөв Монголын монгол сэхэтнүүд идэвхтэйгээр монгол залуучуудыг сэхээрүүлэх хөдөлгөөн эхлүүлж шилдэг залуу багчуудыг ардын сургууль болон их сургуульд орууллаа. Түүнийг дагалдан Хапангагийн сонгосон төгс мэтийн залуу багчуулч орчин үеийн Японы соёл боловсролыг хүртэж баг багаар нүдэн нэгдэжээ. Төгс бол Хапангатай нэг нутаг төдийгүй садан төрөл нь юм. Тэрээр 1943 онд Хапангагийн дэмжлэгээр Манж улсын улс байгуулах их сургуульд элсэн суралцжээ. Манж улсын улс байгуулах их сургуульд Японоос гадна Солонгос, Монгол, Хятад сурагчид суралцж байж, түүний дотор монгол сурагч хамгийн цөөн буюу 30-40-оос хэтрэхгүй байжээ. Төгс их сургуульд сурах хугацаанд Эв хамт намын үзэлтний бичсэн олон төмөнч гүн ухаан, нийгмийн шинжлэх ухааны удирдгал зэрэг хятад ном болон Эв хамт намын тунхаг зэрэг Японы номуудыг уншив. Тэр үед Манж улсад тэдгээр ном 20-той ном байсан юм а. Манж улс бол өнөөгийн дундад улстай адил яриа хэлэлцээний эрх чөлөөгүй улс юм. Бүх улсын ил газараас хураасан Эв хамтын үзлийн тухай номуудыг их сургуулийн номын сангийн хөмрөгт хадгалж байсан юм а. Тэр үед их сургуулийн номын санд Зөвлөлт холбоот улсаас зугатан ирсэн нэг хөөрхөн хүүхэн ажиллаж байлаа. Хөлөн бөөр нутагтай нэг найз минь орос хэл мэддэг байлаа. Тэр үргэлж номын сангийн орос хүүхнийг шоглож 20-той номыг зээлэн авч уншдаг байсан гэж төгс ярив. Япончууд одоогийн дундад улсын зүүн хойд орны нэг хэсэг болон Өвөр Монголын нэг хэсгийг эзлэн авч Манж улсыг байгуулжээ. Эхэндээ монголчуудад тусгаар тогтносон улс байгуулж өгнө гэж амласан байж, гэтэл Япончуудын иргэшээл нь цагаан хэрмээс урах шахих тусам тэрхүү амлалтаа мартсан мэт болжээ. Япончууд энэ мэтээр Өвөр Монголын хэрэгт хөнгөн хуумгай хандаж буг үзээд хянган сургаалын хорооны монгол сурагчид ч баг багаар Японоос зайдаж эхэллээ. Тэгээд 30-40 монгол сурагчид цуглан Чингис хааны зориг санааг залгамжлан Монголоо мандуулъя гэж санаа сэтгэлийн нэгтгэжээ. Төгс ч тэр үед хянган сургаалын хорооны сурагчидтай нөхөрлөж байсан байна. Өглөөний ёслолын цагт бүгдээр Монголоо мандуулах бол бидний үүрэг болно гэж монгол хэлээр тангаргалж байлаа. Япон багш тэрхүү ажиллагааг дэмжиж байсан юм а гэж төгс ярив. Өвөр Монголын монгол хэл судлах газрын Дорны Улаан нар гэдэг урвалга гаргагчдын бүлэг бий найруулсан дотоод материалд Монголоо мандуулах намыг 1941 онд Хянганы сургаалын хорооны Тунгалаг, Төгс, Сайнбаяр, Нүгнээ гаваа зэрэг хүмүүс голлон байгуулжээ гэж бичсэн байна. Тус нам нэгэн үе 50 гаруй гишүүнтэй байжээ. Төгс ч 1941 онд Хянган сургаалын хорооны 4-р ангийн сурагч Эрдэнэ Төгс, Хөхтөлгөр, Тунгалаг, Сайнбаяр зэрэг хүмүүс хамтран Монголоо мандуулах намыг байгуулжээ гэж дурсаж байна. Төгс Манж улсын улс байгуулах их сургуульд 6 жил суралцсанх төлөвлөгөөтэй байтал 3 дахь жил дуусах үед Япон бууж өглөө. 3. Мөхөх төрийн мануул болохгүй. Япон цэргүүд ухарсны дараа 1945 оны 8 дугаар сарын 18-ны өдөр Хапанга Өвөр Монголын ардын хувьсгалт намын дахин байгуулсныг зарлан монголчууд өөрсдөө нь тусгаар тогтносон улс байгуулъя гэж тэмцэж эхэлжээ. Тус жилийн 10 дугаар сарын 5-ны өдөр Өвөр Монголын ардын хувьсгал залуучуудын эвлэл байгуулагдан төмөр баг нь нарийн бичгийн дарга Төгс зэрэг 10 хүн гүйцэтгэх зөвлөлийн гишүүн болсон байна. Тэр үед Төгс 21 настай байжээ. Өвөр Монголын ардын хувьсгал залуучуудын эвлэлийн хөтөлбөрт Өвөр Монголын ардын хувьсгал залуучуудын эвлэл бол Өвөр Монголын залуучуудын хушууч бөгөөд бидний нүдэнд Өвөр Монголын эрх чөлөө болон чөлөөлөлт Монгол үндэстний нэгдэл болон тусгаар тогтнол болно гэж бичигдсэн байдгийг. Төгс нөхдөнд дагуулж Монгол айлуудаар нэг бүрчлэн тойрч
Ар өвөр хоёр Монголыг нэгтгэх гарын үсэг зурах хөдөлгөөнийг идэвхтэйгээр өрнүүлжээ. Хоёр Монголыг нэгтгэн тусгаар тогтносон Монгол улс байгуулахаар зорьсон тал нутгийн монголчуудын сэтгэл ориглож байлаа. Монголчууд өөрсдийн гараар тусгаар тогтносон улс байгуулахаар яарч үүнээс өөр хүсэх зүйлгүй байлаа. Үнэхээр жаргалтай байсан гэж ярихад төгсийн нүд нь гэрэлтэж байлаа. 1945 оны 10 дугаар сард Хаапангаагаар тэргүүлүүлсэн төлөөлөгчийн бүлэгм нь Ар Монголыг чиглэлээ. Төлөөлөгчийн бүлэгмийн гишүүд нь Хаапангаагаас гадна Төмөр Баган, Буян Мандах, Начин Шонхор, Тогтох, Эрдэнэ Тогтох, Гарвсингэ, Чулуунбаатар, Хаа Юмфан, Дөө Тайфан нар дагаж явжээ. Нэг сарын дараа Өвөр Монголын төлөөлөгчийн бүлгэм уруу царайтай буцаж ирлээ. Ар өвөр хоёр Монгол нэгдэхийг зөвлөлт холбоот улс зөвшөөрөхгүй учраас маршал Чойболсонгоос Өвөр Монгол бол дундад улсад үлдвэл зохино гэсэн заавар ирж гинэ. Ар өвөр хоёр Монголыг нэгтгэх хүсэл нь бүх монголчуудын хүсэл байсан ч зөвлөлт холбоот улс болон Америк зэрэг том гүрний бодлогоор тогтоосон Яалтын гэрээг няцаах чадал монголчуудад байсангүй. Царай муутай буцаж ирсэн Хаапангааг үзээд хоёр нүдм нь харанхуйлж яасан ч мөхөх төрийн албат болж болохгүй гэж бодлоо гэж төгс өгүүллээ. Монголчууд тэр үед ч гэсэн Хятадын иргэшээлд орох дургүй байсан юм. Төгс их сургуульд хамт сурж байсан Бэлэг Баттай зөвлөлдлөө. Бэлэг Бат бол хөлөн бөөр нутагтай монгол хүн бөгөөд хайлаар цууга бүгд найрамдах монгол ард улсын цэрэгтэй ойр дотн нөхөрлөж байжээ. 1945 оны өвөл төгс тэр хоёр хайларт очин Ар Монгол зүг дутаах боломжийг ирсэн ч бүгд найрамдах монгол ард улсын цэргүүд тэндээс баг багаараа зайлсхийж эхэлжээ. 1945 оны 8 дугаар сард зөвлөлт холбоот улсын цэрэгтэй хамт Өвөр Монголд орж ирсэн Ар Монголын цэргүүд бүгд Монголыг нэгтгэх хүслээ ярьж байсан ч хожим ярихаа болсон байна. Хайларт учран олж ядсан төгсийг Хаапангаа хайж ирэх үед хөлөн бөөрийн монголчууд хөлөн бөөрөөч болтугай Ар Монголтой нэгдэхийг гэсэн хөдөлгөөн явуулж байсан юм ба. Хаапангаа хөлөн бөөрийн монголчуудад бүх өвөр монголчууд алхмаа нэгтгэж хамтдаа тэмцэе гэж ядгахаар тэнд очисон байна. Өөр нэг зорилго нь Монгол руу зүгтаахаар оролдож буй төгсийг ятгах юм а. Төгс Хаапангаагийн ятгалгыг сонсоод сэтгэл нь ихэд хөдөлж өвөр Монголдон үлдэж даамгаагаар үндэсний чөлөөлтийн төлөө тэмцэхээр шийдэжээ. Тэрээр 1946 оны 1-р сард Хаапангаатай хамт Мөгдөнд очлоо. Мөгдөнд хоригдож байсан Манжид цэргийн доторх монгол цэргүүдийг суллах зорилготойгоор зөвлөлт холбоот улсын цэргийн хушууч тушаалтай байсан Бурайд монгол хүн санжаагаар дамжуулан хилцээр хийж эхэллээ. Тэд эдгээр монгол цэргүүдээр голлож Өвөр Монголын цэргийлэн хамгаалах цэрэг ангийг байгуулахыг зоржээ. Хилцээрч тэдний санснаар бүтлээ. 4. Өөрсдийгөө золиослохоор андгайлсан нь. Ар Монголоос буцаж ирсэн Хаапангаа Зүү Монголын өөрлөөн засах засгийг байгуулах ажлыг эхлүүллээ. 1946 оны 2 дугаар сард Хаапангаа тухайн үед дундад улсын төр засгийн эрхийг атгаж байсан Гоминданы засгийн газартай хилцээр хийхээр Чанчунд очин Яв Гоминданы зүүн хойд хэсгийн засаг захиргааны газрын дэд эрхлэгч Дун Ямпин болон Гоминданы засгийн газрын Хянган мужийн дарга Хуанжантай уулзлаа. Төгс Ачингаа хоёр Хаапангааг дагаж явжээ. Зөвлөлт холбоот улсын цэрэг нь дундад улсын Эв хамт намын цэргийг зүүн хойд оронд ирүүлснээр Гоминданы зүүн хойд орны суурин газарч Эв хамт намд баг багаар эзлэгдэх байлаа. Эв хамт намын цэрэг ихэнхдээ Японтой байлдах чадалгүй байсан юм. Гэтэл тэр үед Гоминданы цэрэг нь Японтой 8 жил дулдаж цэргийн хүч нь ихээр буурсан тул Эв хамт намын цэрэг нь Гоминданы цэргээс давуу байжээ. Хаапангаа бас Эв хамт намтай ч харилцаж байж төгсийн хэлж буугаар Эв хамт намын хятажлах бодлого Гоминданаас илүү байж хүчээр хятажлах үзлийг дэлгэрүүлж байсан гинэ. Улаан хятадууд Өвөр Монголд Эв хамт намаас өөр ямар ч төрийн бүлгэн байгуулж болохгүй. Эв хамт нам бол Монгол үндэстний чөлөөлөх нам болно гэж дарамт үзүүлж байжээ. Хаапангаа төгснөр Өвөр Монголын бодит байдлыг үндэслэн Өвөр Монголын малжих оронд Эв хамт намын ярьдаг үгээгүй анги орших боломжгүй гэж Эв хамт намын дээрэнгүү үзлийг няцааж эхэллээ.
Гэтэл улаан хятадууд гинэн бодол гэж тэдний үзлийг няцаажээ. Хятадын ард түмэн мөлжигдэж байгааг мэдэхгүй байна уу гэж улаан хятадууд үзэж байв. Өвөр Монголд дурааран орж ирсэн хятад тариачид монголчуудад мөлжигдэж байна гэж улаан хятадууд ойлгож байжээ. Түүнчлэн монголчуудад мөлжигдсэн гэгдэх хятад тариачид Эвхамт намын гол хөдөлгөгч хүч болох үгээгүй анги гэж тайлбарлаж эхэлжээ. Монголчуудын хувьд Чин улсын сүүл үеэс Монгол нутагт түрэн орж газар хагалбарлан тариа тарьж байгаа хятадууд бол дээрэмчид байв. Тиймээс хятад тариачдын ирж суурьсахыг хориглож тал нутгаа хамгаалахын тулд үндэсний тусгаар тогтнолоо сэргээхээс өөр замгүй байсан юм а. Тиймээс Өвөр Монголын ардын хувьсгалт нам болон Дундад улсын Эвхамт нам нь өөрсдийнх нь эрх ашигын төлөө зөрчилдөж байжээ. Хаафангаагаар удирдуулсан Зүүн Монголын өртөн засах засаг өөрсдийн хүчиндээ тулгуурлахаар шийджээ. Учир нь ар Өвөр Монголыг цэргийн хүчээр нэгтгэвэл тусгаар тогтнолоо тунхаглаад удаагүй байгаа ар Монголыг эрсдэлд оруулна гэж үзжээ. Өвөр Монгол тусгаар тогтнож чадахгүй байсан ч тусгаар тогтносон Монгол улс оршин байх нь бидний сэтгэлдэж үлгийн нутагтай болно. Монгол угсаатны нэг хэсэг ч гэсэн тусгаар тогтнож байвал бид сэтгэлдээ ч болов их оронтой байна. Ар Монголын тусгаар тогтнолын төлөө өвөр монголчууд өөрийгөө золиослон тусгаар тогтносон Монгол улсаа дэмжье гэж бид нулимстай тангараг өргөсөн юм а гэж төгс өгүүллээ. Тусгаар тогтнох боломжгүй болсон өвөр монголчууд дундад улсын нэгэн хэсэг болохоос өөр зам үлдсэнгүй. 5. Хятадуудын нүдээр Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дүгнэх нь. Төгс дундад улсын Эвхамт намд хувьсгалыг эсэргүүцэгч бүлэг гэж буруутгагдсан Өвөр Монголын ардын хувьсгалт намын гол хүчин төдийгүй тус намын түүхэн хэрэг явдлуудыг биеэрийн туулж ирсэн хүү юм. Өвөр Монголын ардын хувьсгалт намын түүхийг төгс тэргүүтэй хүмүүсийн дурсамжтай харьцуулан хятадуудын байр сууриас авч үзье. Дундад улсын Эвхамт намын хуучин уналт Лүү Чүний бичсэн үндэсний асуудлын зохиолын төвмөр гэдэг номд Өвөр Монголын тухай эргэцүүлэл гэсэн нэгэн хэсэг байна. Лүү Чүн энэ тэмдэглэлд Монгол үндэстнийг хоцронгуй Өвөр Монголын ардын хувьсгалт намын үндэсний чөлөөлөлтийн тэмцлийг хувьсгалын эсэргүү хөдөлгөөн гэж орчин үеийн Японы соёл боловсролыг хүртсэн монголчуудыг жигшиж байгаа нь ил тод харагдана. Дараах Лүү Чүний эргэцүүллийг үндэслэн дундад улсын Эвхамт нам нь Хаафанга зэрэг Өвөр Монголын ардын хувьсгалт намын гол хүчнийг хэрхэн үзэж байсныг үзье. Үндэсний асуудал бол үгээгүй ангийн хувьсгалын нэг хэсэг бөгөөд үндэсний асуудлыг шийдвэрлэхдээ хувьсгалын бүх талын ашиг тусыг бодолцох хэрэгтэй. Хувьсгалын ашиг тусад саад учруулбал үндэсний ажилч шийдвэрлэгдэж чадахгүй. Өвөр Монголын хувьсгал бол дундад улсын хувьсгалын нэгэн хэсэг байж, Өвөр Монголын үндэсний чөлөөлөлт бол дундадын эл үндэсний чөлөөлөлттэй холбогдно. Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөн, үндэсний хоорондох эрх чөлөө, ардчлал, өөртөө засах зэрэг асуудлууд нь дундад улсын дотоодод шийдвэрлэгдэнэ. Энэ мэтэл Лүү Чүн Монгол үндэсний тусгаар тогтнолын зорилгыг Өвөр Монголын үндэсний чөлөөлөлт гэж хувиргажээ. Түүний хэлсэн Өвөр Монголын үндэстэн гэдэгт гаднаас түрэмгийлэн ирсэн хятад хүнч багтаж байх юм. Дундад улсын Эвхамт намын эрх ашигыг хувьсгалын бүх талын эрх ашиг хэмээн нэрлэж, Эвхамт нам нь эрх ашигаас ангид ажиллагаа болох Өвөр Монголын ардын хувьсгалт намын үйл ажиллагааг буруу ажиллагаа гэж тогтоожээ. Лүү Чүн Өвөр Монголын ардын хувьсгалт намын гол хүчнүүд хуурмаг манж улсын үед албан тушаалтай байсныг нэг нэгээр нь дурдан Японы сарвгнуур нохой гэж шүүмжилсэн байна. Өөрөөр хэлбэл Японы сарвгнуур нохойд үндэсний тусгаар тогтнол болон өөртөө засах засгийн төлөө тэмцэх эрх байхгүй гэж хэлсэн байна. Энэ мэтэр Лүү Чүн дундад улсын Эвхамт нам нь Японыг эсэргүүцэх өмнө фронтоос тогтоосон гутамшигтай түүхээ мартсан юм шиг монголчуудыг буруу шаан шүүмжилж байна. 1946 оны 4-р сарын 3-ны өдөр Чүндэ туралдсан 4-3-ын хуралдаанд Лүү Чүн улаан хүүтэй цуг Өвөр Монголын өөртөө засах орны холбоот хурлыг төлөөлөн хуралд оролцжээ. Энэхүү хурлаас болж Зүүн Монголын өөртөө засах засаг таржээ.
Бас энэ хурал дээр Өвөр Монголын ардын хувьсгал нам нь тарахаар болсон ч үнэндээ тарсангүй гэж Ляо Чин тэмдэглэжээ. 4-3-ын хуралдаа нь энэ мэтийн үр дүн олсон тухай Ляо Чин санаа хандсан бололтой дараах мэт эргэцүүлж байна. Дундад улсын эв хамт намын заавраар Өвөр Монголын зүүн баруун хэсгийн өөртөө засах хөдөлгөөн нь хамтарчээ. Хурал дээр ширүүн тэмцэлдсэн ч дундад улсын эв хамт намын бодлого нь хувьсгал тэмцлийн ялалтанд ихээр нөлөөлж 4-3-ын хуралдаан амжилттай төгслөө. Сүүлээр нь Ляо Чин Өвөр Монголын зүүн хэсгээр ажиллаж байгаад 1947 оны 1-р сард Вангийн сүмд хүрэхэд буян мандах Хаапанга 2 ширээ засан өгдөжээ. Найрын ширээн дээр Өвөр Монголын цэргийлэн хамгаалах цэргийн 1-р дивизийн дарга Маталт Ляо Чинд буу тулган яагаад монголчууд эв хамт намтай цуг Хятадын дотоодын дайнд оролцох ёстой вэ гэж бухимдэжээ. Дундад улсын эв хамт нам нь Өвөр Монголын ардын хувьсгалт намын удирдагч Зүүн Монголын өөртөө засах засгийн дэд тэргүүлэгч Манбатарыг баривчилсан явдалд Маталт их дургуутсаж байж мөн тэрээр эв хамт нам болон Гоминдан 2 тулалдаж байгаа зүүн хойд оронд Өвөр Монголын цэргийлэн хамгаалах цэргийг томилохыг эсэргүүцэж байжээ. Хятадуудын хоорондох тэмцэлд монголчуудын цусыг урсгах дургүй байсан нь Маталтын төдийгүй тэр үеийн монголчуудын үзэл юм. Харамсалтай нь Маталтын санснаар болсонгүй. Түүний удирдлаганд байсан Ван Хайшин, Дугаржав, Вандан зэрэг монгол залуучууд нууцаар эв хамт намд орсон байжээ. Давшингуй үзэлтэй залуучуудыг эв хамт намд элсүүлэх бодлогыг улаан хятадууд эртнээс хэрэглэж иржээ. Нэг мэдгэдэл өөрийн тойрон хүрээлэгчд нь эв хамт намын зарилгаас өөр хүний үг сонсохгүй болчихсон тохиолдол олон гарч байжээ. Эв хамт нам иймэрхүү башир аргаар Өвөр Монголын өөрийгөө хамгаалах цэргийг иргэшээлтэн оруулж авсан байна. Харамсалтай нь давшингуй үзэлтэн болж эртнээс эв хамт намд орсон Ван Хайшин, Дугаржав, Вандан наранч соёлын их хувьсгалын дунд хэлмэгдэжээ. 1946 оны 11-р сарын 18-ны өдөр Вангийн сүмд Өвөр Монголын өөртөө засах засгийг байгуулах зөвлөл хурлаа. Хурал дээр Хаапанга Өвөр Монголын ардын хувьсгалт намыг зохион байгуулахгүй бол болохгүй. Өвөр Монголын ардын хувьсгалт нам Өвөр Монголыг удирдах хэрэгтэй. Өвөр Монголын ардын хувьсгалт нам нь дундад улсын эв хамт намын зааврыг хүлээсэн ч болно гэж ярьжээ. Дараа нь буян мандахаас бид өөрсдөө нам байгуулахгүй бол болохгүй. Ямар нам байгуулах зааврыг дундад улсын эв хамт нам болон бүгд найрамдах Монгол ард улсаас хүснэ. Улаан хүүг Өвөр Монголын өөртөө засах засгийн тэргүүлэгч болох нь зохисгүй. Харин Өвөр Монгол болон эв хамт намын хоорондох холбоочин болвол тохирно. Тэргүүлэгчид Хаапангаагаас өөр хүн тохирохгүй гэж ярьжээ. Хаапанга буян мандах нарийн яриаг сонсоод Ляо Чин 4-3-ын хуралдааны шийдвэрээр Өвөр Монголын ардын хувьсгалт нам тарсан биш билүү. Тэд бас эрх хатгахаар санаархаж байна гэж муу санавч Ляо Чин ганцаараа тул яаж ч чадахгүй байлаа. Тэр үед улаан хүү Ляндуунаас Вангийн сүмд ирж байна гэсэн чимээ ирлээ. Цайлган зантай Хаапанга Ван Хайшины суман ангийг явуулж улаан хүүг угтлаа. 6. Ардчилсан үзлийг шугай сугалсан нь. Дундад улсын намын төв хорооноос Өвөр Монголын ардын хувьсгалт намыг хэрхэн үзэж байсан талаар 1947 оны 3-р сарын 23-ны өдрийн Өвөр Монголын асуудлын тухай төв хорооны санал гэсэн цахилгаан мэдээнд дараах мэтийн хэсэг байна. Хэрвээ Өвөр Монголын ард түмний өөртөө засах хөдөлгөөний дундах идэвхтэн нөхөд Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний холбоот хурлыг тарааж Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин байгуулах гэвэл бид тэмцэхгүй болохгүй. Тэмцсэний үр дүнд Өвөр Монголын ардын хувьсгалт намд эв хамт намтныг оруулаад намын гол эрхийг атгая. Гэтэл 1947 оны 4-р сарын 1-ний өдөр дундад улсын эв хамт намын товчооноос дээр агуулгаас эсрэг агуулгатай цахилгаан мэдээг улаан хүүд явуулжээ. Өвөр Монголын ардын хувьсгалт намд хуурмаг манж улсын ноёд олон байх мөртөө тус нам нь ар Монголтой нэгдэхийг зорьсон түүхтэй. Тэд нар тус намаа дахин цогцлон байгуулахаар ирмэлзэж байх боловч зорилго нь тодгүй байна.
Тиймээс Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин цогцлон байгуулах явдалд лавтай орох хэрэгтэй. Дундад улсын эв хамт нам нь зүүн хойдын товчооны заавраар Ляочин нар Өвөр Монголын ардын хувьсгалт намын дахин цэцгэлэлтийг яасан зөвшөөрөхгүй гэдгийг илтгэжээ. Хаафанга нарч аргаан барж бүх сэтгэлийн өөртөө засах засгийн тэргүүлэгчийн сонголтонд тавилаа. 1947 оны 4-р сарын 23-ны өдөр Вангийн сумд Өвөр Монголын ардын төлөөлөгчдийн их хурал эхэллээ. Дундад улсын эв хамт нам нь хурал эхлэхээс өмнө эв хамт намын гишүүн Улаанхүү болон нууцаар эв хамт намд орсон давшингуй үзэлтэй монгол залуучуудыг хөдөлгөн өөрийн хүнээ сонгогдохоор элдв арга хэмжээ авчээ. Энэхүү явдал нь монголчуудын эсэргүүцэл тавихын төлөө 3 зүйлийн хүмүүсийг сонгож болохгүй гэсэн уриалгыг дурдан гаргажээ. Энэхүү 3 зүйлийн хүмүүс гэдэг бол дараах мэт болно. 1. Янянаас ирсэн хүмүүсийг сонгож болохгүй. 2. Япон явсны дараа Өвөр Монголын хувьсгалд оролцсон хүмүүсийг сонгож болохгүй. 3. Хятад хүнийг сонгож болохгүй. Гэтэл энэхүү уриалгыг давшингуй үзэлт хүмүүс эв хамт намд дамжуулжээ. Ляочин монголчуудын энэхүү эсэргүүцлийг яасан ч өршөөж болохгүй явдал болно гэж эргэцүүлж байна. Энэ үед бүгд найрамдах Монгол ард улсын маршал Чойболсонгийн томилсон мэдээ холбооных нь ч Хаафанга нарын төлөө санаа болж байжээ. Улаанхүү үүнийг мэдээд Чойболсонд цахилгаан явуулж мэдээ холбооны хүмүүсийг улсад нь буцаав. Сонголт нь эцэстээ эв хамт намын бэлтгэсэн ардчилсан сонголтоор явагдлаа. Энэ мэтээр 1947 оны 5-р сарын 1-ний Өвөр Монголын өөртөө засах засаг байгуулагдсан Улаан хятадын төлөвлөгөө ёсоор Улаанхүү тэргүүлэгч болж, Хаафанга дэд тэргүүлэгч болж, монголчуудын дунд ихээр хүрээлэгдэж байсан буян мандахт зөвлөгөөний хурлын дарга гэсэн нэрийн төдий ирэх бололоо. Яриангүй Хаафанга нар эв хамт намын гол болгосон Өвөр Монголын өөртөө засах засагт дургүйцэж байсан юм а. Өвөр Монголын өөртөө засах засаг яг байгуулагдах гэж байсан үед Хаафанга, Төмөр Баган, Үлзий Очор, Пунсаг нар Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин цогцлон байгуулъя гэсэн санал тавьсан гэж Ляочин эргэцүүлж байна. Хаафанга нар Өвөр Монголын ардын хувьсгалт намыг цогцлон байгуулах чухал чанарыг дараах мэт дурджээ. 1. Өвөр Монголын нийгмийн байдал Хятадын нийгэмтэй яг адилгүй. Монгол нийгэмд үгээгүй анги байхгүй төдийгүй, ангиж оршихгүй. Тиймээс Өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулахгүй болохгүй. 2. Өвөр Монгол болон Ар Монгол бол нэг үндэстэн учраас нийгмийн аж ахуйн бүтцэн ч адил юм. Ар Монголын хувьсгалыг Монгол ардын хувьсгалт нам удирдах ирсэнтэй адилаар Өвөр Монголын хувьсгалыг Өвөр Монголын ардын хувьсгалт нам удирдах хэрэгтэй. 3. Өвөр Монголын ардын хувьсгалт нам бол Өвөр Монголын орчин үеийн түүхэнд ч оршиж байсан нам болно. Гэтэл Өвөр Монголд хятад тариачид бол үгээгүй анги болох ба дундад улсын эв хамт нам бол үгээгүй ангийн хушууч болно гэж Ляочин өөрөө зохиосон үзэлтэй зэвсэг болгон Хаафанга нарыг дайрчээ. Ляочины эсрэг эргэцүүлэл бол 2000 онд өөрөөр хэлбэл 50 жилийн өмнөх өөрийнхөө хийсэн цөөн тоод үндэсний ажлаа үнэлэхийн төлөө бичсэн эргэцүүлэл болно. Гэсэн ч түүний эргэцүүллээс Өвөр Монголын өөртөө засах засаг байгуулагдах үед болсон монголчууд болон улаан хятадуудын хооронд болсон хурц ширүүн тэмцээнийг төсөөлөн мэдэж болно. 7. Давшингуй үзэлтэй залуу төгс. Тэгвэл төгсийн эргэцүүллийг үзье. Төгс бол 1946 оны 6-р сарын 1-ний өдрөөс Зөв Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн дэд нарийн бичгийн дарга болж нэгэн сэтгэлээрийн хувьсгал залуучуудын эвлэлийн ажлыг хийж иржээ. 1947 оны 3-р сарын 1 өдөр Хаафанга төгсийг дуудан Өвөр Монголын ардын хувьсгалт намын ажиллагааг дахин сэргээе гэж бодож байна. Дундад улсын эв хамт намч зөвшөөрч байгаа учраас тус болгожээ гэж ярилцлаа. Хувьсгал залуучуудын эвлэлийн ажлыг хийж байсан төгсөд залуучуудыг уриалан дуудах нөхцөлтэй байжээ. Төгс Хаафангагийн саналыг дэмжиж байж
Удалгүй Өвөр Монголын өртгөн засах засгийг байгуулж, Өвөр Монголын ардын төлөөлөгчдийн хурлыг Вангийн сумд эхэллээ. Хуралд 393 ардын төлөөлөгч оролцов. Төгс тэргүүлэгчийн бүлгэмийн 25 хүний нэг болжээ. Хаафанга энэ хуралдаан дээр Өвөр Монголын ардын хувьсгалт намын сэргээлтийг тунхаглах санаатай байж, Төмөр багнаас морьтой цэргийн 1-р хорооны кадруудыг цуглуулан Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээх чухал чанарын тухай яриа тавилаа. Гэтэл үүнийг Эв хамт намын нууц намын гишүүд Улаанхятадуудад ховзоожээ. Энэ мэтээр Эв хамт нам элдв аргаар Монгол залуучуудыг өөрийн игнэндээ татаж байлаа. Өвөр Монголын ардын хувьсгалт намыг жинхнээр сэргээж чадах эсэх нь төгсөөр төрүүлүүлсэн Зүүн Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн мөрөн дээр тавигдлаа. Төгс маргаангүй тус намын сэргээлтийг хүсэж байсан юм а. Яг энэ үед Эв хамт намын гишүүн Улаанхүү болон Улаанхятад Хууж Аахан хоёр төгсийг дуудан Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээх бол сайн явдал бишээ гэж хэлхийн сацуу төгсөд тус намын сэргээлтийг эсэргүүцэх болов уу гэж хуйлаа. Дундад улсын Эв хамт намч зөвшөөрсөн гэж Хаафанга хэлж байсан шүү дээ гэж хариулахад Улаанхүү төгсөд чамд нэг юм үзүүлье гэж 1% цахилгаан мэдээ гаргалаа. Цахилгаан мэдээнд Улаан далай нөхөрт Өвөр Монголд Эв хамт намаас өөр нам байлгах хэрэгцээгүй гэж монголоор бичсэн байлаа. Улаан далай бол Улаанхүүгийн бүгд найрамдах Монгол ард улстай харилцах үед хэрэгэлдэг нэр юм. Төгс эргэлзлээ. Хаафангааг хүнд итгэж байсан бөгөөд Өвөр Монголын ардын хувьсгалт намын оршин тогтнох утга агуулгыг сайн ойлгож байсан юм а. Гэвч Хаафангаагаас илүү маршал Чой болсон хүнд итгэн биширч байсан юм. Энэ учраас хойш төгс Хаафангааг өөрийг нь мэхлий гэж бодох боллоо. Тэр Зүүн Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн гишүүн нөхдөд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээх хүслийг хаяхаас өөр аргагүй болжээ гэж зааварчилв. Өөр талаас төгсийн ажиллагааг үзье. Төгсийг дуудаж ярилцсан Хууж Аахан гэдэг хятадын өдрийн тэмдэглэлд 3 дугаар сарын 19-ний өдрийн орчмоос Хаафанга, Төмөр багн хоёр Өвөр Монголын ардын хувьсгалт намыг сэргээх учрыг дахин давтан шаардаж байсан тухай нарийн тодорхой тэмдэглэсэн байна. Бас Хууж Аахан 3 дугаар сарын 19-ний өдөр төгстэй уулзсныг ч тэмдэглэсэн байна. Төгс нь Монгол ард түмэн Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээхийг хүсэж байна гэж ярьжээ. Түүнчлэн 4-р сарын 8-ны өдөр Хууж Аахан, Фанжида, Жанзуу зэрэг Улаанхятадууд Эв хамт намын зүүн хойд товчооны баруун Манж салбар товчооны Ли Фүүчин, Хуан Кочинд дараах мэтийн нууц бичиг илгээжээ. Ли Фүүчин хоёр их зэрэг дагуулж баруун Манжаас Өвөр Монголын зүүн хэсгийг ажиглаж байсан юм а. Хаафанга их хурал дээр Өвөр Монголын ардын хувьсгалт намын сэргэлтийг төлөвлөж байна. Тус намын сэргэлтийг эсвшөөрвөл Өвөр Монгол бутран салж Өвөр Монголын ардын хувьсгалт намын төлөөлөгчдийн их хуралдаж нөлөө үзүүлэх магадаа. Бас Хаафанга, Төмөр багн, Пунсаг, Өлзий очир нар дундад улсын Эв хамт намаас салсан ч Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээх гэж нууц ажиллагаа хийж байна. Мөн Хууж Аахан 4-р сарын 12-ны өдөр болон 16-ны өдөр Хаафанга болон Төмөр багн нарт үүнээс илүү аюултай хөдөлгөөн хийж болохгүй гэж сэрэмж өгчээ. Бас Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээхийг хүсэж байгаа монголчуудыг баруунтан гэж бүдүүлгээр харав. Төгсөөр тэргүүлүүлсэн Өвөр Монголын ардын хувьсгалт залуучуудын эвлэл нь Улаанхүүгийн талд хэлбэлээ. Залуучуудын эвлэл нь Улаанхүүгийн талд зогссноос болж Хаафанга, Төмөр багн нарын Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин сэргээх хүсэл зүүд болсон гэж хэлж болно. Гэвч залуучуудын эвлэлийн энэхүү ажиллагаа нь Өвөр Монголын хувь заяа ямар байдалд хүргэсэн тухай судалгаа одоо болтол үгүй байсаар байна. Сүүлээр нь төгс дараах мэт эргэцүүлж бичжээ. 1947 оны 3 дугаар сарын 23-ны өдрийн Өвөр Монголын асуудлын тухай төв хорооны санал гэдэг цахилгаан мэдээг би мэдээгүй. Тэр үед дундад улсын Эв хамт намаас хэрвээ
Өвөр Монголын ард түмний өөртөө засах хөдөлгөөний дундх идэвхтнүүд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дахин байгуулах гэвэл бид тэмцэхгүй болохгүй гэж нөхцөлтэйгээр тус намын сэргээлтийг мэдэрсэн асуудлыг би мэдэхгүй. 4-р сарын 1-ний өдөр Эв хамт намын зүүн хойдын хороо нь Өвөр Монголын ардын хувьсгалт намын сэргээлтийг илээр эсэргүүцэж байсныг мэдэхгүй. Хаафанга 3-р сарын 23-ны өдрийн Өвөр Монголын асуудлын тухай төв хорооны санал гэдэг цахилгаан мэдээгээр үндэс болгон надад Өвөр Монголын ардын хувьсгалт намын ажиллагааг дахин сэргээх явдлыг Дундад улсын Эв хамт намч зөвшөөрч байна гэж хэлсэн бол Хаафанга намайг хуурсан биш болно. Жавалсангийн захидлын үнэн худал нь өдий болтол тодорхойгүй. Юу болсон ч миний энэхүү ажиллагаа бол Хаафанга бид хоёрын хооронд нүдэнд үзэгдэхгүй хэрэм босжээ. Сүүлийн үед 1947 оны 3-р сарын 23-ны өдрийн Өвөр Монголын асуудлын тухай төв хорооны хурал гэдэг цахилгаан мэдээг Улаанхүү өөрөө ашиг тусын үүднээс зорилготойгоор нуун далдалсан гэж олон хүмүүс үзэж байна. 8. Ор сургаггүй болсон хүн Маниватар. Өвөр Монголын ардын хувьсгалт намын хөдөлгөөнийг үргэлжлүүлэхийн тулд Хаафанга нар олон арга хэмжээ авсан боловч эцэстэн ялагдлаа. Гэтэл яагаад ялагдсан тухай тодорхойгүй. Хаафангагийн хамгийн сүүлд бууж өгсөн шалтгааныг өнөөдрийн дундад улсынхан тайлбарлаагүй байна. Би хэд хэдэн хүнээс Маниватар гэдэг хүн баривчлагдж алагдсан явдал бол Хаафангагийн бууж өгсөн явдалтай холбоотой гэж сонссон. Дундад улсын засгийн газрын хэвлэлсэн Улаанхүүгийн намтар гэдэг номд Маниватарыг баривчилснаас болж өөр туг өргөй гэж байсан хувьсгалын эсэргүү айн чичирчээ гэж бичиж байна. Тэгвэл Маниватар гэдэг хүн чухам ямар хүн байсан юм бэ? Монгол үндэстний эзэн мэдэх ба тусгаар тогтнох хөдөлгөөнд идэвхтэй оролцож, сүүлээр нь Америкт амьдарч байсан Загчид Цэцэнгуай Маниватарын тухай дараах мэт эргэцүүлж байна. Маниватар бол буян мандах болон Хаафангаатай адил Жирм аймгийн Хорчин 100 гарын өмнөд хушууны хүн юм аа. Энэ хушууг Бэнт хушуу гэж ч дууддаг. Дээрээс Маниватар буян мандах Хаафанга гурвыг Бэнт хушууны 3 баатар гэж дууддаг юм. Дээр Бээжинд их хууль засгийн сургуулийг төгссөний дараа Манж улсын засгийн ордны Монголын явдлын хэлтэс. Сүүлээр нь нэрээ Хянган товчоо гэж халсан. Хэлтсийн дарга Хянганы өмнөд мужийн ардын явдлын тэнхмийн дарга зэрэг үүрэг хариуцлагатай байжээ. Засгийн ажлаас монголчуудын эрх ашигтай шууд холбогдох ажлыг илүүд үзэж, Маниватар Монгол ардын амьдралыг сайжруулах хурлын эрхлэгч болжээ. Энэхүү нийгэмлэг бол Монгол газар тариа тарьсан хятад тариачдаас гаал хураан тэрхүү мөнгөөрөө Монгол залуучуудыг гадаадад суралцуулж, соёлоо сэргийн мандуулах буян түүл сэргийг эрхэлж байжээ. Маниватар бол монгол хэлээс гадна орос, хятад, англи, япон хэлтэй хүн байсан гинэ. Төгсийн хэлснээр Маниватар бол мэдлэг боловсралтай хүн бөгөөд Японы явуулсан Монгол газрыг өргөн барих төрийн бодлогыг хэрэглэж, зоос мөнгө цуглуулан Хаафанга нарын хөдөлгөөнийг дэмжиж байсан гинэ. Мөн цуглуулсан мөнгөөрөө монголчуудын сурган хүмүүжил болон эрүүл мэнд, гар аж үйлдвэрийн хөгжилтийг тусалж байжээ. 1943 онд Манж улсад харьяалагдж байсан монголчууд Вангийн сүмд Чингисийн сүм байгуулахар болжээ. Тэр үед Маниватар төлөөлөгчийн бүлгэм дагуулж шилийн голд очиж Дэмчиг Дондорвын саналыг сонсов. Маниватар зэрэг монголчууд бол Чингисийн сүмийг Японы Жинжиатай адил барихаас болгоомжилж байжээ. Маниватар болон Дэмчиг Дондров хоёр чуулалт хаалганд уулзаж, Япон удалгүй ялагдах хандлагатай тул үүнээс хойш монголчууд яах вэ гэдэг асуудлыг ч ярилцжээ. Дэмчиг Дондровын засгийн газар бол засгийн талаар нөлөөтэй боловч Өвөр Монголын гол хүчин бол зүүн хэсэгтээ байна гэж тэд нар бодож байж, энэ хоёр хүчнийг нийлүүлэх асуудал бол нүдний өмнөх асуудал болно гэж ярилцсан боловч нарийн тодорхой арга хэмжээг ярилцсангүй. Япон буцсны дараа Маниватар Хаафанга хоёр
Өвөр Монголын ирээдүйн төлөө санал нэгдэхгүй болж тэр хоёр хэсэг хугацаанд таагүй харилцаатай байсан гэдгээ. Маньватар Улаанхятад ихэд дургуйцэж байж Маньватар Хаапанга хоёр хаяа санал зурж хэрэлдэхэд асхан жанжин тэдний дунд нь орж эвсүүлдэг байж гинэ. 1946 оны 1-р сард Зөв Монголын өөртөө засах засаг байгуулагдах үед буян мандах тэргүүлэгч Хаапанга нарийн бичгийн дарга Маньватар дэд тэргүүлэгч болжээ. Өөртөө засах засаг нь Маньватарыг төлөөлөгчийн бүлэгмийн дарга болгон Санжааж болон Ачинга зэрэг 7 хүнээр бүрдсэн төлөөлөгчийн бүлэгмийг Гоминданы засгийн газарт томилжээ. Гоминданы засгийн газар бол тухайн үеийн дундад улсын хууль ёсны засгийн газар байсан бөгөөд өвөр ар хоёр Монголыг нэгтгэх хөдөлгөөн нь хөөс болсны дараа өвөр монголчууд дундад иргэн улсын дотор дээд зэргийн өөртөө засахыг эрмэлзэхээс өөр арга замгүй байжээ. Төгсч Маньватар нарын Гоминданы засгийн газартай хэлэлцээр хийсэн явдлыг байлдах бодлогын талаар хэрэгцээтэй ажиллагаа болно гэж эргцүүлж байна. Гоминданы засгийн газартай хэлэлцээр хийхийг зааварласан хүн бол Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын холбоо цэргийн дотор байсан Буряд Монгол хүн Санжаа болно гэж зарим хүн бичиж байна. Маньватарыг дагуулсан төлөөлөгчийн бүлэг минь Чанчуунаар дамжин Бээжин хүрээд цааш явж дийлэхгүй болоод тухайн үеийн Гоминданы нийслэл байсан Нанжинд хүрч чадсангүй. Яг тэр үед Бээжинд байсан дэмжиг дондорвоос эхлэн олон монголчууд Маньватарын дагуулсан төлөөлөгчийн бүлэгмийг дэмжиж байгаагаа илтгэн газар орны өөртөө засах биш, харин дээд зэргээр өөртөө засахыг эрмэлзэх хэрэгтэй гэж шаардажээ. Бээжин цугаа Монгол нутагтны хурлаас Жуншан цэцэрлэгийн Личин Ю өргөнд төлөөлөгчийн бүлэгмийг угтжээ. Загчид цэцэн ч энэхүү цуглаанд оролцов. Маньватар нар Бээжинд байхдаа өвөр Монголын ардын хувьсгалт намыг үүсгэн байгуулагчийн нэг болох буян дайтай хамжилсан Гоминданы төв хорооны гүйцэтгэх зөвлөлд өргөдөл өгчээ. 1946 оны 3-р сарын 17-ны өдөр Гоминданы төв хорооны гүйцэтгэх зөвлөл нь хэл хязгаарыг шийдвэрлэх төслийг гарган өвөр Монголыг газар орны өөртөө засах гэж тогтоожээ. Маньватар болон Дэмчиг Дондров нар Вангийн сүмд байсан Зөв Монголын өөртөө засах засгийн монголчууд ч энэхүү шийдвэрт дургуйцэж байлаа. Тус жилийн 5-р сарын 10-ны өдөр Маньватар уран муутайгаар Вангийн сүмдээ буцлаа. Гэтэл энэ хэлэлцээр нь ямар ч амжилтгүй болсноор Зөв Монголын ардын өөртөө засах засгийн дотор Маньватарын байр суурьч буурч эхэлсэн гинэ. Төгсөн хэлснээр Маньватар бол Гоминданы засгийн газрын мэдээ холбооны газрын түрүү Даали гэдэг хүнтэй нууцаар харилцаж байж Бээжингээс буцахдаа Даалигийн дагалдаас 2 хүн дагуулж уцжээ. Тэрхүү 2 дагалд нь Даалитэй шууд харилцах харилцааны машин авч байжээ гинэ. Вангийн сүмд цугаа Эвхамт намын Баруун Манжин цэргийн тойргийн төлөөлөгч Жанцуу болон Фанжида хоёр Маньватарыг Гоминданы тагнуул гэж баривчлахаар шаардажээ. Тэр хоёр Маньватарын нөлөөгөөр монголчууд Гоминданы талд хэлбэхээс айж байсан юм а. Эвхамт намын энэ мэт шахалтаас болж Хянган мужийн засгийн тэргүүлэгч байсан Төмөр баг нь арга бус хайлар цугаа Маньватарыг баривчлав. Үүнийг буян мандах ихээр эсэргүүцсэн ч Эвхамт намын цэргийн даралтаас болж яаж чадсангүй. Маньватарыг баривчлахыг шаардсан Фанжида гэдэг хятад бол Маньватарыг Маялтан гэж дуудан буян мандахыг хоцронгүй Монгол гэж үзэж байжээ. Баруун Манжин цэргийн тойрог нь өөрийн гараа бузуурлахгүй тулд Маньватарыг Монгол улсад авчран хорж өвөр Монголын өөртөө засах орон байгуулагдахаас өмнө Вангийн сүмд авчирч алсан байна. Маньватарыг алсан явдал бол дахиад алж самжид үзүүлж байгаа явдал болно. Тухайн үеийн Хянган мужийн хуулиар бол мужийн зөвлөгөөний хурлын гишүүнийг баривчлахад заавал зөвлөгөөний хурлын зөвшөөрлийг авах хэрэгтэй байжээ. Гэтэл Эвхамт нам энэхүү хуулийг хууль төдий бодсонгүй. Сүүлийн үеийн судалгаагаар Маньватар Бээжинд байхдаа Америкийн мэдээ холбооны холбогдол бүхий хүмүүстэй уулзаж байсан гин. Маньватараас Америкийн мэдээ холбооны холбогдол бүхий хүмүүст Зөв Монголын өөртөө засах засаг бол өөртөө засахыг
тэмцэж байх бөгөөд улс төрийн хувьд эв хамт намыг эсэргүүцэж байна гэж хэлсэн гинэ. Мань Бадрын энэхүү тайлбарыг Америкийн мэдээ холбооны холбогдол бүхий хүмүүс Зөв Монголын өөртөө засах засгийн холбоод хурал бол тусгаар тогтнолын төлөө тэмцэж байгаа бүлэг болно гэж энд ойлгож гинэ. Зөв Монголын өөртөө засах засаг бол тусгаар тогтнолын төлөө тэмцэж байгаа бүлэг гэдгийг Америкчууд мэдэх үед цаг нэгэнд оройтсон байв. Өвөр Монголын монголчуудын тусгаар тогтнох хүслийг зөв толгойд улс болон Америк мэтийн том гүрнүүд ойлгосонгүй. Коменданттай харилцсан Мань Бадарч алагдлаа. Өвөр монголчуудад эв хамт намыг дагахаас өөр замгүй боллоо. 9. Залуу сурагчийн их улсаасан тэрсэлсэн ажиллагаа. Төгс 1947 оны 5 дугаар сарын 1-ний үеэр Хаапангаагаас салж Улаанхүүг даглаа. Гэвч төгсийн энэхүү ажиллагаа нь үнэн сэтгэлээс эв хамт намыг дагсныг харуулж байгаа биш юм. Соёлын хувьсгалын үеийн урвалга гаргагчдын гаргасан ажилчны аянга салхи гэдэг сонины 7 дугаар хугацаанд төгсийг дараах мэт шүүмжилж байна. Нэгэн өдөр төгс Улаан хотод алхаж байтал нэгэн хүн төгсөөс Дайлал улсын хүн бэ гэж асуужээ. Төгс тэр хүний асуултанд шууд хариулж чадсангүй. Өөрийн бие нь дундад улсын эв хамт намын гишүүн учраас хэсэг бодож байгаад Өвөр Монгол гэлгүйгээр дундад улс гэж хариулжээ. Энэ нь 1946 онд мөхөх төрийн мануулуулахгүйг санаж Монгол руу явах гэж байснаас үзвэл үнэнч байж магад. Төгсийн тэр дороо хариулж чадаагүй шалтгааныг өвөр монголчууд лавтай сайн ойлгох ёстой баха. 1962 оны зуны эхээр өвөр Монголын багшийн дээд сургуулийн харьяат дундад сургуулийн 3 дугаар ангийн мандагч болон физикийн салбарын 1-р ангийн үнэн буян нар Ар Монгол руу дутаах гэж байгаад хил дээр баривчлагджээ. Тэр хоёрыг Хөх хотод буцаан авчирч харьяат дундад сургуульд шүүх хурал хийв. Шүүх хурал бол дундад улсын эв хамт намын хамгийн гарамгай улс төрийн арга барил болно. Сургууль нь тэдний үйлдэлийг их улсаасан тэрсэлсэн ажиллагаа гэж чанга шийтгэхээр болов. Үүнээс болж Монгол сурагчид эсэргүүцлийн жагсаал хийлээ. Орны намын хорооны ухуулах хэлтс нь сурагчдын жагсаалыг шийдвэрлэхээр болов. Төгс тэр үед ухуулах хэлтсийн дэд дарга байсан учраас багшийн дээд сургуулийн харьяат дундад сургуульд хүрч сурагчдад яриа тавилаа. Залуу хүүхэд та нарын сэтгэлийг маш сайн ойлгож байна. Би ч биеэ дундад улсын хүн биш гэж бодож явсан учраас 1946 онд Монгол руу дутаая гэд хил дээр баривчлагдсан түүхтэй хүн. Хожим дундад улсын эв хамт намд орж дундад улсыг их улсаа гэж бодох болжээ. Төгсийн ярианд үнэн сэтгэл нь хэр байгааг мэдэхгүй. Тэрчлэн сурагчид төгсийн ярианы хэдийг нь ойлгосныг ч мэдэхгүй. Тэр үед багшийн дээд сургууль болон харьяат дундад сургуулийн сурагчдын дотор Монгол руу дутаахаар бэлтгэж байсан сурагч бас 4 байсан юм а. 1958 оноос эхэлсэн нэгдэлж хөдөлгөөн болон эв хамт намын төвдийг дарангуйлсан хөдөлгөөнийг үзээд Монгол залуусын эв хамт намыг эсэргүүцэх сэтгэлгээ нэмэгдэж байжээ. Тэд өдөр тутмын амьдралдаа аав ээжээсээ өвөр монголчуудын тусгаар тогтнолын тэмцэл болон амьдралыг сонсож ирсэн учраас тэдний дотор өөрсдийн гараараа шинэ хөдөлгөөн өрнүүлэхийг бодох залуучууд ч олон болж байжээ. Нэг ялангуяа Өвөр Монголын дээдэд эсийн кадрын олонх нь үндэсний эрх чөлөөний төлөө тэмцэж ирсэн учраас тэдний үр хүүхдүүд нь ч иймэрхүү сэтгэлгээ суужээ. Монгол руу дутаахаар төлөвлөж байсан 4 сурагчийн дотор Төмөр Багны хүү Бүрэн Батч байлаа. Төмөр Баг нь бол тэр үед Өвөр Монголын хамгийн дээд шүүх хорооны дарга байжээ. Төгс тэдгээр залуучуудыг 10 жилийн өмнө өөртөөгөн адилтхан бодлоо. Тэгээд сургуулийн дарагт нь энэхүү асуудлаас болж залуусын ирээдүйд нөлөөлж болохгүй гэжээ. Яагаад гэвэл дундад улсад бол хэрвээ нэг удаа осол эндэл гаргавал тэр хүн насаараа өөдлөхгүй болдг юм а. Хүүхэд ч гэсэн насан турсан хүн ч гэсэн бүр адил юм. Төгс тэдгээр сурагчдыг ийм хувь заяатай болохыг хүсэхгүй байжээ. Нэг жилийн дараа мандагч нь багшийн дээд сургуульд Бүрэн Бат нь гэрийн их сургуулийн физикийн салбарт шалгаран орж 2 залууг аварсан төгс их улсаасан урвсан ажиллагааг дэмжсэн ял оллоо.
1968 оны 1-р сард Бүрэнбат нууцаар баривчлагдлаа. Аав Төмөр Багд нь хувьсгалыг эсэргүүцэгч Өвөр Монголын ардын хувьсгалт намын түрүү байсан учраас яриангүй хүнж тэрслүү итгээд болжээ. Харин Бүрэнбат Монгол руу дутаах гэсэн ялтай хүү юм. Бүрэнбат бол Хөх хотын зам харилцааны тэнхимийн байранд хоригдож, бүтэн сар шүүгдэн тамлагдаж, 4-р сарын 1 өдөр бөөрө хаглуулж өгчээ. Зам харилцааны тэнхимд дуудагдан ирсэн ээж сувд гэрлийнхэн өмнө хятадууд эдсэн хөөж хавдсан Бүрэнбатын хүүрийг авчирч хаяв. Хүүгийнхэн хүүрийг үзээд сувд гэрэл тэр дорон солиорчээ. Дараа жилийнх нь 1-р сарын 30-ны өдрийн өглөө Төмөр Баганч тамлалыг дааж чадсангүй харамсалтайгаар нас баржээ. 1946 оны 9-р сард Эв хамт намын төлөө Монголын төлөө хамтдаа тэмцсэн Манбаатарыг хүртэл баривчилсан Төмөр Баг нь ингээд л сүүлчийн мөчөө хүлээсэн юм. 10. Улаанхүүг буруутгах хүч болсон төгс. 1965 оны хавар төгс болон хуу жаахан нар дөрвийг чөлөөлөх хөдөлгөөнд оролцохын тулд Шилийн гол аймгийн баруун үзэмчин хушуунд очжээ. Улаанхүү их эрдэнэс Өвөр Монголын малжих оронд анги хуваахгүй гэсэн бодлогыг хэрэгжүүлж ирэв. Улаанхүүгийн энэ бодлогыг олон монголчууд дэмжиж байсан юм. Төгс Улаанхүүгийн анги хуваахгүй гэдэг бодлогыг нэг талаар дэмжиж байсан боловч нөгөө талаар анги оршиж магад гэж бодож байжээ. Өвөр Монголын хятад шүүжий Вандо төгсийн байдлыг мэдээд Монгол нийгмийн ангийн тухай дахин нэг судалгаа хийх төлөвлөгөө гаргажээ. Тэгээд төгсөд энэхүү судалгааг хариуцууллаа. Вандогийн ард Эв хамт намын умард ордны товчооны Ли Шувайфун гэдэг хятад байжээ. 1963 оны 8-р сард Мао Зэдун үндэсний тэмцэл бол ангийн тэмцэл болно гэдэг үзэлтийг дурдан гаргалаа. Лу Шувайфун гэдэг хятад нь Мао Зэдунгийн энэхүү үзэлтийг үндэслэн ангийн тэмцэлд идвэх бус Улаанхүүгийн бодлогыг засварлах үүднээс улс төрийн хичээл нөхөрлөхөөр болжээ. Тэгээд Улаанхүүгийн гаргасан анги хуваахгүй, малын эзэнтэй тэмцэхгүй, хөрөнгө хураахгүй гэсэн бодлогыг үгүйсгэх төлөвлөгөөг бясалгаж эхлэв. Өөрөөр хэлбэл Монгол нийгмийг мөлжигч ангитай тэмцэхээр дамжин тэдний гад нутгийг гаднаас түрэмгийлж ирсэн хятад тариачдад олгох гэж бясалгажээ. Улаанхүү төгсийн байцаалтанд дургуйцэж байлаа. Тэр төгсийг Вандо болон Лю Шувайфунтэй сүлбэлдэж өөрийг нь эсэргүүцэх бүлэг байгуулж байна хэмээн сэжиглэж байжээ. Яг тэр үед Өвөр Монголын их сургуулийн шүүжий Го Ичин Улаанхүүд Өвөр Монголын засгийн ордон дотор зүүн орны монголчуудаар бүрэлдсэн төгсөөр төрүүлүүлсэн Улаанхүүг эсэргүүцэх бүлэг байна гэсэн агуулгатай захидал илгээжээ. Тэгээд Улаанхүү 1966 оны 1-р сарын 25-ны өдрөөс өөрийн төмөд нутагтай бөгөөд Яньянд суралцаж ирсэн хүмүүсийг чухалчлан хэрэглэж, зүүн орны хүмүүсийг чухал ажлын байрнаас буулган 13 хүнээр бүрэлдсэн төр цагийн байнгын хороог байгуулжээ. Үүний дотор өөрийн хүү болох бөхөөгч оруулсан байна. Улаанхүү энэхүү цэцгэлэлтэн Эв хамт намын умардын товчоонд хариу мэдүүлжээ. Яг тэр үед Шилийн голоос Хөх хотод буцаж ирсэн төгс малжих орны ангийн байдлын тухай мэдүүлэлтээ Улаанхүүд дэвшүүлжээ. Улаанхүү энэхүү мэдүүлэлтийг уншилгүй буцаасан байна. Өвөр Монголд бас нэг асуудал оршиж байсан нь монгол хэлний үгсийн сангийн асуудал болно. Улаанхүү монголоор ярьж чадахгүй учраас их хэлээрийн ярьж чадахгүй хүмүүсийг сайн ойлгож байсан бөгөөд монгол хэлэнд ихээхэн анхаарал хандуулж иржээ. Тэр төрлөх хэлээрийн ярьж чадахгүй төмөд нутагт монгол хэл түгээмэлжүүлэх ажлыг шинээр өрнүүлжээ. 1957 оны 7-р сард Улаанхүү Өвөр Монгол болон бүгд найрамдах Монгол ард улсын үгсийн сан болон шинэ нэр томьёог нэгтгэхийн тулд хэлний эрдэмтэн Эрдэнэ тогтохоор тэргүүлүүлсэн 26 хүнийг Монгол улс руу томилжээ. Тэр үед Өвөр Монголд Кирилл үсэг зааж байсан юм. Монгол улс энэхүү ажиллагааг хүндэтгэж нэр бүхий хэлний 17 эрдэмтний гарган хамтдаа ажиллажээ. Өвөр Монголоос томилсон 26 хүнийг бүр төгс өөрөө сонгосон хүнээ Улаанхүүд нэг нэгээр мэдүүлж Улаанхүү сүүлийн шийдвэрийг гаргасан юм.
Өөрөөр хэлбэл төгс Улаанхүү хоёр хамтарч ажилласан явдал болно. Монгол улсын судлаачтай хамтарч ажиллахын сацуу Өвөр Монголын судлаачид идүүгээ үгсийн санд байхгүй үгсийг хэрэгцээтэй бол нэгдүгээр алхамд монгол хэлний хуучин тойл бичгээс хайж, гайхад болохгүй бол сурвалж бичгийг үндэс болгон шинээр зохионо. Сурвалж бичгээс ч олохгүй бол орчин үеийн шинэ үгсийн олонх нь англи болон орос мэдийн өрн дахны хэлнээс ирсэн учраас англи болон орос хэлнээс зээлнэ гэсэн нэгд уудалж гаргах, хоёрт шинээр зохиох, гуравт зээлж хэрэглэх зориг санаагаар үгсийн сангаа дэлгэрүүлэх ажлыг эхлүүлжээ. Гэтэл соёлын их хувьсгал эхлэмэгц Улаанхүү төгс нарын хийж ирсэн монгол хэлний үгсийн санг нэгтгэх ажил бол Улаанхүүгээр түрүү болгосон Өвөр Монголын ардын хувьсгалт намын агуу их улсаас тэрсэлсэн ялын нэгэн бодит гэрч болно гэж нэрлэгдэжээ. Төгс Улаанхүү хоёр засварлах үзлийн улс болох Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын хэлийг хэрэглэж, давшингуй хятад хэлийг хэрэглэхийг эсэргүүцсэн гэд ял дунжээ. Төгс болон Улаанхүүгийн зөрчлийн тухай ярья. Төгс бол Монгол хятад хэлэнд нэвтэрхий бөгөөд Хаапангаагаас салж Улаанхүүг дагалдсан хүү юм. Тиймээс Улаанхүү төгсийг чухалчлан хэрэглэж иржээ. Гэтэл нэгэн хурал дээр Улаанхүү төгсийг чи Монгол хятад сайндаа бүү эртийгээд бай гэж чанга шүүмжилжээ. Төгс ч уурлан Монгол хятадыг чухалчилсан хүн чи биш үү гэж хэрэлдэжээ. Үнэн дээр Улаанхүү төгсийн малжих орны ангийн байдлын тухай байцаалтанд их дургуутсаж байж. Гэтэл төгс Улаанхүүгийн малжих оронд анги оршихгүй гэдэг үзэлтийг няцаан Улаанхүүг цохин унгахын тулд байцаалтыг хийсэн биш. Зөвхөн бодиттой байдлыг мэдхийн төлөө байцаалт хийсэн төдий. Харин төгсөөр энэ байцаалтыг хийлгсэн Ван Дуо, Уог Ичин, Чуан Шин Юан зэрэг хятадуудын санааг мэдсэн хүн байсангүй. Хүмүүс зөвхөн төгс Улаанхүү хоёр тэмцэлдэж байна гэж эндүүгээр ойлгожээ. 11. Хуйвилдаан доторх хуйвилдаан. Төгс болон Улаанхүү хоёр тэмцэлдэж байна гэсэн эндүү ойлголтоос болж дараагийн гунигт жүжиг эхэллээ. 1966 оны 5 дугаар сард эхэлсэн Чанмын буудлын хуралдаан дээр Улаанхүү буруутгагдж албан тушаалаас огцров. Улаанхүүгийн хэлмэгдүүлэлт ийхүү явагджээ. Хятадууд өөрсдийн гарыг бузруулахгүй тулд Улаанхүүг буруутгах монгол хүнийг хайж эхэлсэн бөгөөд тэр нь төгс байжээ. Тэр үед Шилийн гол аймагт дөрвийг цэвэрлэх хөдөлгөөнд оролцож байсан төгсийг орны шүүжий болох Чуан Шинюан болон Гуожинмин нар хөх хотод дуудан авчрав. Тэгээд төгсийг Мао тэргүүлэгчийн ангийн тэмцлийг дэмжиж, ангийн тэмцлийг үгүйсгэсэн Улаанхүүтэй тэмцсэн баатар гэж нэрлэжээ. 1964 оны зунаас намар болтол Умардын товчооны шүүжий Лү Шувайпун болон шүүжий Жэ Шувайгун нар нууцаар Өвөр Монголд ирж Улаанхүүгийн тухай материал цуглуулж эхлэв. Мөн 1966 оны 4-р сард Жэ Шувайгун өөрийн биеэр 5-р сард хуралдах Чанмын буудлын хуралдаанд оролцуулах монгол хүнийг сонгожээ. Дээр дурдсанчлан 1965 оны 5-р сард Гуо Ичин Улаанхүүг өдөөж зүүн орон нутагтай Япон сэлэм зүүсэн гайхлуудыг ажлаас нь огцруулах ажиллагаа явууллаа. Үүнээс болж зүүн орны монгол кадрууд Улаанхүүд дургуутсах болсноор Жэ Шувайгун эл хуралдаанд Улаанхүүд дургуутсаж байсан зүүн орны монголчуудын эсэргүүцлийг Улаанхүү рүү чиглүүлэхээр төлөвлөжээ. Энэ хуйвилдаан нь тэд урьдчилж барууныг цохих гэж нэрлэж байсан юм. Өөрөөр хэлбэл урьдчилж баруун хэсгийн төмдийн кадрыг хэлц хэрэгт унгаах санаатай байжээ. Ингээд Чуан Шинюан болон Гао Жинмин хоёр төгсийг соёл урлаг, сурган хүмүүжлийн хүрээний урвалга гаргагчдын цөвлөх болгожээ. Тухайн үеийн урвалга гаргагчид Эвхант намын шууд заавраар ажиллаж байсан бөгөөд урвалга гаргагчдын тэргүүлэгчийг Эвхант намаас томилж байсан юм а. Улаанхүүг буруутгахын тулд намайг энэ Лүшүн Бинтуаны дээд удирдагч болгож би малчдын ангийн байдлын тухай судалгаа хийснээс үүдэж Улаанхүүтэй харилцаа муудсан нь үнэн. Гэвч би 1947 оноос эхлэн Улаанхүүгийн бодлогыг дэмжиж бидний харилцаач сайн байлаа. Өдгөөч би Улаанхүүг хүндэтгдэг гэж ярих төгсийн царайнд харуулсал тодорч байлаа.
Төгс урвалга гаргагчдын зөвлөх болсон боловч Бээжингээс ирсэн Тэн Хайшингийн явуулсан хувьсгалын зөвлөлд орж чадаагүй учир нь төгс төр зуурын холбоотон байжээ. Урвалга гаргагчдын талд байсан Монгол дэд дэсийн кадруудын дотор бас Ван Зяатан бид хоёр л хувьсгалын зөвлөлд орж чадаагүй юм аа. Тиймээс хашаалаа бидэнд итгэхгүй байгааг ойлгосон гэж төгс ярьлаа. Ван Зяатаны монгол нэр нь Намжил Сүрэн. Төгсөдөө адил хорчин 100 гарын дундад хушууны хүн бөгөөд Янянд нэг хэсэг байж сүүлээр нь Өвөр Монголын цагдаагийн газрын даргаар ажиллаж байсан юм аа. Төгсдөө адил хорчин 100 гарын дундад хушууны хүн бөгөөд Янянд нэг хэсэг байж сүүлээр нь Өвөр Монголын цагдаагийн газрын даргаар ажиллаж байсан юм. 1967 оны 10 дугаар сарын 30-ны 10 цаг 15 минутанд Хөх хотын Шинчэн буудлыг эхэлсэн төвийн зааврыг дамжуулах хурал дээр Тэн Хайчнаас Ван Зяатаныг хувьсгалын зөвлөлд оруулахгүй гэж тогтжээ.